Улсын их хурлын дарга эрх мэгшүүдээ Монгол Банкнаас Төв банк Монгол банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12-р хэсэгт заасны дагуу 2022 оны 9-р сарын 27-ны өдөр улсын их хурлд ирүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2023 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн хэлцэх эсэх асуудлыг эдийн засгийн банкны хороо 2022 оны 10-р сарын 4-ний өдрийн хурлаараа хэлэлцлээ. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2023 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөлд хэрэглээний үнийн индексээр хэмжигдэх инфляцийг 2023 онд 1 оронтой таонд дунд хугацаанд 6 дээр нэмэх нь хасах нь 2-1 жимийн интервалд докторжуулах зорилтыг хангахад чиглэсэн бодлогыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх банкны салбарын шинтгэлийн хөтөлбөрийн хүрээнд банкны хяналт шалгалт зохицуулалтын арга хэрэгслийг олон улсын жишг зарчимд нийцүүлэх эрсдэлд суурилсан хяналт шалгалтын арга барил шилжих арга хэмжээг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх Төв банк олон нийтэд харилцаагаа олон улсын сайн дурчлалд тулгуурлан өөрийн орны онцлогийг тосгосон хэлбрээр боловсруулах болгох, иргэдийн мэдээллийн тэгшүүс байдлыг бууруулах, хүлээлтийг докторжуулах, улмаар бодлогын зорилтод үр дүнд хүрэх боломжийг нэмэгдүүлэх, төлбөрийн системийн эргэцүүн очныг боловсруулах болгох, олон улсын шилдэг технологиог нутгшуулах, санхүүгийн үйлчлэгийн инновацийг дэмжих Захин хөгжлийн багц хувилтад уялдуулан мэдээллийн аюулгүй байдлын менежментийн тогтолцоог олон улсын жишгт нийцүүлэн хөгжүүлэх, иргэдэд эдийн засаг, санхүүгийн суурь мэдлэг олох чиглэлээр тодорхой асуудлуудыг үргэлжлүүлэн хийхээр төлөвлөжээ. Геополитикийн эрсдэл өндөр хэвээр хадгалагдаж, бүгд найрамдах хятадаар тулс тэг ковид бодлого цаашд үргэлжлүүлэхээр байгаа энэ үед Монгол Улсын Засгийн газар, Монгол банк санхүүгийн зохицуулахаараа хамтран гадаад орчны сөрөг нөлөөг зөөлрүүлж, эдийн засгийг дэмжих, гадаад төлбөрийн чадварыг сайжруулах, гадаад санхүүжилтийн эх үүсвэрийг нэмэгдүүлэх, тээвэр логистикийн чадварыг сайжруулах, үүсэл бий тээврийн хүндрэлийг шийдвэрлэх, уул уурхайн бус экспортыг хөгжүүлэх, нэвтрүүлэх, доктортой ногоон санхүүжилтийн тогтолцоог бэхжүүлэх, мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэгтэй тэмцэх хөтөлбөрийг хэрэгжүүлэх зэрэг олон чиглэлээр төр хувийн хвшлийн байгууллагуудтай үргэлжлүүлэн хамтран ажиллахаар төлөвлөсөн байна. Цаашид нийгэм эдийн засгийн бодлогыг эдийн засгийн эмзэг байдлыг бууруулах, валютын доторх урсгалыг нэмэгдүүлэх, зорилтгүйлэх чиглэсэн халамжийн бодлого хэрэгжүүлэхээс гадна дунд урт хугацааны доктортой хөгжлийн зорилттой нийцүүлэх, цаашид үүсч болзошгүй эрсдлээс сэргийлэх, эдийн засгийн дотоод гадаа тэнцвэрийг хангахад макро эдийн засгийн бодлогуудыг уялдуулан чиглүүлэх бодлого арга хэмжээнүүдийг тусгасан байна. Тогтоолын төслийг хуралдаанаар хэлцэх явцад улсын хурлын гишүүн С. Чинзэрэг валютын нөөц багассан, ханш тогтворгүй, инфляцийн түвшин өндөр байгаа үед гадаад үед дотооддоо шийдвэрлэх боломжтой асуудлууд дээр анхаарах. Улсын хурлын гишүүндээ Тэд Орч Ханд өмнөх жилийн батлагдсан төсвөөс энэ жилийн төсвийн төсөл тэлсэн төлбөрийн тэнцэл, гадаад бондын өр төлбөрийн асуудал, гадаад нөөцөө хэрхэн удирдах талаар тодорхойгүй байгаа тул 2023 оны мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн төсөлдөх хэрэгж боломжгүй зорилтуудыг шинжлэх шаардлагатай гэсэн санал гаргасан болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж, улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанд оруулж хэлцүүлэхэн зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2023 оны онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх эсэх талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.